За, сайн байцгаана та бүхэн өнөөдөр мэндийг хүргэе. Өнөөдөр та бүхэндээ зориулаад нэгэн сонирхолтой бичлэг хийх шийдлээ. Энэ бол электрон тамхи буюу веб баатгамаа. За тэгээд энэ вебийг одоо яагаад энэ хүүхэд залуучууд амар хэрэгэлдэг болчихгоо те. Өсвөр насныхан бүр маш их хэрэгэлдэг болсон шүү дээ. Ер нь бол гол хэрэглэгч нь баг энэ өсвөр насны хүүхдүүд болчиход байгаа байхгүй юу. За тэгээд эднэр яагаад өөртөө ч мэдлгүй заяо тэр вебийг хэрэгэлдэг болчихвоо. Тэгээ энтэй ингээд маш холбоотой зүйлүүдийн талаар өнөөдөр ярилцах болно. Тэгээд энэ веб буюу цахилгаан тамхины талаар жоохон бага зэрэг ингээд судлаад үзсэнгууд энэ чинь бас ардаа бас нэлээд маркчсан юм байна өө ер нь бол. За тэгээ анх миний сонсноор болохоор цахилгаан тамхиг болохоор би ингэ сонсч байсан байхгүй юу. За 1900 хэдэн оны үед ч юм дээ. Тэгээ нэг хятадд заяо нэг хүн ингээд насаараа тамхицаараа уушгины хор дотроо ингээд нас ороод тэгээд хүүхэд нь ингээд нилээх шаналаад миний аав ингээд тамхинаас олж ингээд нас орсон. Тийм учраас ингээд тамхи татдаг хүмүүст зориулаад нэг хоргоо тамхи бүтээнэ гэдэг наах цахилгаан тамхиг бүтээсэн гэж би сонсч байсан байхгүй юу. Тэгээд энийг сонсчоод би энэ хоргуул юм байна гэж бодохгүй юу. Угаасаа ингээд хорноос нь л хүн нас орсон юм чинь хүн зохион бүтээж байгаа юм чинь мэдээ сайжруулад энийг хоргуугаар ингээд бүтээсэн юм чинь ингээд. Тэгээ би яг веб мэпэд таттаа ерөөсөө ингээд хоргуу юм чи гэж боддог байсан байхгүй юу. Ер нь тэглээч энэ сошиал медиа дээр ч гэсэн ингээд хортой хоргуу гэж янз бүр юм яадаг байсан. Тэгж жагаад ингээд угаасаа миний ингээд уушиг амар өвдөөдсөн байхгүй юу. Ингээд бүр ингээд тэгэд би шууд болцсон. За тэгээ яг нарийн яг судлаад үзсэн чинь заяа. За 2004 онд Стэнфорд их сургуульд Адам Боун, Джеймс Монсис гэдэг хоёр дизайн анги хоёр оюутан байсан. За тухайн үед болохоор Стэнфорд их сургууль нь болохоор оюутныхаа кампус дотор тамхи татахыг хориглодог гэсэн байгаа байхгүй юу. Тэнгууд энэ Адам энэ Джеймс хоёр шүн ингээ нууцаар тамхи татчихсан. Тэгээд тэр хоёр нууцаар тамхи татчихад хооронд ярьсан байгаа байхгүй юу. Хөөе Адам өгшөө энэ тамхи хөөгөнд дайжгүй шүү дээ тий. Ингээ тамхи татна гэдэг чинь уг нь бол тамхины соёл гэж юм байдаг байхгүй юу. Хүн тамхи татчих байхдаа найзуудтайгаа гой гой яриа өрнүүлдэг. Тамхи татчих байхдаа хүн тайвширдаг тийм үстэй. Тэгэхээр хоёулаас нэг Стэнфорд их сургуулийн бас нэг дизайн анги оюутнууд байна да. Энэ тамхины бас өнгө төрхийг ингээ өөрчлөөд энэ хотдор хорыг аваад яг энэ тамхи татдаг энэ соёлыг үлдээгээд ингээд хоёул ийм юм хийгээд үзвэл яасан юм бэ гэд тэг хооронд ярьсан байгаа байхгүй. Тэгээдсэн чинь нөгөөт нь окей come on man хоёул хамт хийгээд үзье үзээд аль тэгээд гэж байгаа. За тэг энэ хоёр анх ингээд вебийг хийх ингээд санаагаа ингэж олсон байгаа. Тэгээд тэр хоёр судалж үзсэн. Тэгсэн чинь Big Tobacco гэдэг одоо энэ болохоор Big Tobacco гэдэг нэршил үүд юм байна л да. Одоо энэ янжуур тамхи одоо энэ бидний мэддэг тамхиг ингэж борлуулдаг дэлхийн том одоо 3 4 том корпорациуд нийлцсэн. Тэгээд ийм компаниуд байд юм байна. Энийг болохоор нэрхтээ Big Tobacco гэдэг нэрэн дор хамтд нэг хэлчихсэн юм байна. Ер нь бол тамхиг бааздаг гэсэн үг. За тэгээд энэ хоёроос судлаад үзсэн чинь 1950-аад оны үед энэ Big Tobacco-гийнхан одоо яг энэ өнөөдрийн бидний хэрэглэж байгаа энэ вебийг анх ингэ зохион бүтээх талаар ингэ судалгаа шинжилгээний ажлууд эхлүүлсэн байсан байгаа байхгүй юу. Тэгээд эхлүүлсэн байж байгаад ягаа гаргаагүй юм бэ гэсэн чинь одоо энэ өөрсдийнх нь хийж байгаа бизнес болох энэ янжуур тамхи шүү дээ тий. Энэтэй тэр бизнес нь харших гад байсан юм байна. Ерөөсөө хүмүүст одоо ойлгуулж чадахгүй тий. Харших гад байсан юм байна. Тэгэхээр нь тэр төслийг хаацсан юм байна. Тэгээд энэ хоёр одоо яаж яваад одоо тэр хайсан төслийг нь олцсон тий. Тэгээд тэр хоёрт энэ төслийг нь олонготой энэ дээр нь ажиллаж эхэлсэн байгаа байхгүй юу. Big Tobacco гэж яг юу юм бэ гэдэг талаар ойлголт өгье. За Big Tobacco гэдэг нь дэлхийн хамгийн том, хамгийн нөлөө бүхий тамхины компаниудыг ерөөхдөө нэрлэдэг нэр томьёо юм. Энэ нь яг нэг компани биш, харин тамхины үйлдвэрлэлийн олигопол буюу цөөн хэдэн компани зах зээлийг атгаж байгааг илтгэдэг. Big Tobacco-гийн гол компаниуд Philip Morris International, PMI, Marlboro брэндийг үйлдвэрлэдэг. Хоёрт нь болохоор British American Tobacco буюу BAT, одоо Dunhill, Lucky Strike, Pall Mall-ыг үйлдвэрлэдэг. Гуравт нь болохоор Japan Tobacco International, GTI, одоо Winston Camel зэргийг одоо зарим оронд үйлдвэрлэдэг. Дөрөвт нь болохоор Imperial Brands, энэ болохоор Davidoff West-ийг үйлдвэрлэдэг. Тавт нь болохоор China National Tobacco Corporation гэж байгаа байхгүй. Энэ болохоор дэлхийн хамгийн их борлуулалттай гэхдээ Хятадын дотоод зах зээлдэл байдаг гэж байгаа. Хятадын дотоод зах зээлээр алж байна тий. За тэгээд яагаад Big Tobacco гэж нэрлэдэг вэ гэж байгаа байхгүй. Энэ компаниуд асар их ашиг нөлөөтэй. Тэд засгийн газруудад лобби хийдэг, хууль тогтоомжид нөлөөлдөг, заримдаа эрүүл мэндийн судалгааг худал мэдээллээр дарангуулж байсан түүхтэй. Тамхины хортой нөлөөг удаан хугацаанд нууцлж олон нийтээс далдалж байсан түүхэн баримтаар батлагдсан. Түшгийн бичлэгтэр гардаг санагдаад байгаа. Энэ нэг тамхиг ингээд гой хүмүүсийг татдаг шүү гэдэг компани ажлууд ингээд Америкт явж ирсэн шүү дээ. Тэгээд дараа сүүлд нэмэгтэйчүүд татдаг болж молгоод ингээд энэ явжсэн. За тэгээд сонирхолтой баримт гэж байгаа. 1990-ад онд Америк нэгдсэн улсад болсон Tobacco Master Settlement Agreement-аар Big Tobacco компаниуд олон тэрбум долларын торгууль төлж тамхины сурчлаганд хязгаар тавигдсан.
Одоо ерөөс яа гэм энэ янжуур тамхи шүү дээ тий. Ерөөсөө ингээд гадуур сурчлахыг хориглд юм байна. Одоо энэ зарлалын самбар болон зурагт FM радиогоор ерөөсөө ингээд олон нийтийн сүлжээгээр тамхиг ерөөсөө сурчилдгүй тийм хуультай байна. За тэгээд одоо эдгээр компаниуд нь веб, электрон тамхи, одоо нэг Ecos, Vuse, Blue гэх одоо ихэнх тийм электрон тамхиуд руу анхаарлаа төвлөрүүлсэн гинэ. Тамхины хэрэглээ буурч уламжлалт тамхи бүх нийтийн дайсан болоход эдгээр компаниуд амьд үйлдэхийн тулд шин зах зээл веб руу дайрсан гэж. За тэгээд жишээ нь Philip Morris буюу PMI, Ecos халаадаг тамхины төхөөрөмжийг зах зээлд гаргасан илүү цэвэр бага хортой гэж сурчилдаг. Одоо энэ Ecos-ыг баг хүмүүс мэдэндээ одоо манай захирал мэрэгэл татдаг юм да. Яг асуугууд юу гэхээр энэ үнэр багтаа хор багтаа гэдэг байхгүй. Хор багтаа гэдэг татдаг. Энэ болгож бүгд зөвхөн реклам зарц сурчлагаа төхөө нэрээ манайхаа harm reduction буюу хор хөнөөлийг бууруулах гэсэн маркетингийн үгс их ашигладаг гэж байна. За тэгээ залуусыг татах тактик, амтлаг шингэн одоо жимс десерт, өнгөлөг төхөөрөмж, загварлаг дизайнаар залуу үеийг онилдог. TikTok, Instagram зэрэг платформ дээр инфлюенсерүүдийг ашиглаж сурчлагаа хийдэг гэж байгаа. Ил талт хэлбэрээр шинжлэх ухааныг ашигладаг гинэ бас. Судалгааг санхүүжүүлдэг ч гэсэн дийлэнх нь вебийг эрэг талаас нь харуулсан байдаг. Одоо ингээд тэр эрдэмтэн ингээд вебийг судалж үзээд хоргүй гэж хэлсэн байна. Хор багтаа гэсэн байна гэд хэлэнгууд за энээсээ хор багтаа байна гэдэг юм ойлголт бид нар тухамсар төрөө тэгэл авч. Өөрийн мэдлэг ингээд реклам зарчлагыг бид нар авдаг байхгүй. Тэгээ бид шинжлэх ухаанд суурилсан бүтээгдэхүүнийг гаргаж ирэх гэсэн олон нийтэд итгэл төрөлхийг оролддог. Яг түрүүний хэлсэнчлээ. За тэгээ Big Tobacco-гийн вебийг эзлэх стратеги гинэ. Өртөг жижиг веб компаниудыг худалдаж авдаг заяа. За энэ одоо миний ярих гол сэдвтэй одоо хамаатай. Миний дараа нь ярив. За хувийн тогтоомжид нөлөөлдөг. Вебэд тавигдах хязгаарлалтыг багасгаж эсвэл өрсөлдөгчийг шахахын тулд улс төрийн лобби ашигладаг. Иймэрхүү залмих нь юунд хүрэж болох вэ гэхээр зарим улсад залуу веб хэрэглэгчтэй огцом өссөн. Вебэд айдасгүй гэж энэ араа яг хараж чухал. Вебэд айдасгүй ханддаг хэрэглэгчид нэмэгдсэн. Одоо над чи одоо анх вебийг хэрэглэхдээ энэ чи хоргүй штэ гэд хэрэглэж гэрч хараа энэ яг хэлж байгаа. Тэгээд гэтэл никотины хамаарал сэтгцийн нөлөө уурхны өвчлөлийн талаар нээлттэй тэнцвэртэй мэдээлэл одоо хүмүүст хангалттай хүрч чадахгүй гэж байгаа. За ингээд Big Tobacco болон вебтэй холбоотой мэдээлэл нэг зэ. Одоо тэг гол сэдв рүү оръё. За тэгээ Адам Джеймс хоёр ингээд нэг компани байгуулахад болсон байна. Тэгээд компани байгуулаад тэгээд нэг хаягдсан судалгааг олж нээгээд тэрэн дээр туршилтан дээр ажиллаад тэгээд Plume гэдэг нэртэй анхны бүтээгдэхүүнээ гаргасан гэж байгаа байхгүй. За тэгээд Plume гэдэг төхөөрөмжийг бүтээсэн. Тэгээд Plume нь бензинээр ажилладаг заяа. Тэгээд эвдрэл ихтэй бүр заримдаа гал авалцдаг байсан гинэ. Тэгээд хүмүүс нэг хоёр Plume-ыг скотчоор холбож яагаад нэг тамхи татсан болдог байсан гинэ. Нэг Plume-ыг нь татгаар ингээд тамхи татсан болохгүй. Тэгээд хоёрыг холбож ингээд татж яагаад ингээд тамхи татсан болдог байсан гэж байгаа байхгүй. За тэгээд ингээд сайхан санаатай байсан ч гэсэн идэвхжүүлэлт нь жоохон чанаргүй болоод эхэлсэн гэж байгаа. За тэгээд энэ хоёр бууж өгөөгүй. Тэгээд Joule гэдэг шинэ үеийн одоо дахиад электрон вебний одоо нэг компани байгуулсан. За тэгээд тэд бүгдийг шинээр эхлүүлж бүрэн шинэ төхөөрөмж бүтээсэн. Энэ бол Joule те. Тэгээд Joule нь USB мэт жижигхэн харагддаг Apple-ийн бүтээгдэхүүн шиг минималист дизайнтай. Хамгийн гол нь никотины давсыг ашигласнаар хэрэглэгчид өндөр тунгаар никотин авч чадаж байсан ч хоолой нь хорсохгүй. Тэгээд 20 ширхэг тамхинд агуулгадах никотины хэмжээг нэгхэн ширхэг Joule-ний подод багтаасан гэж байгаа байхгүй юу. За тэгээд никотины давс гэдэг нь яг юу юм бэ гэж одоо бүгдээрээ харъя. Никотины давс ердийн никотиныг freebase никотиныг органик хүчлэр одоо бензоины хүчлэр хослуулан гаргаж авсан тийм нэг юм никотины давс гэдэг юм гарч ирд юм байна. Энэ нь ямар очтой вэ гэвэл овор хэмжээ бага жижигхэн заяа. Тэгтээ доторх хор хөнөөл нь амар их маш их никотиныг агуулдаг. Тэгвэл та хамгийн харамсалтай нь одоо энэ Joule гэдэг бүтээгдэхүүнийх нь нэг гişрэх подон дээр шүү дээ, нэг хайрцаг тамхитай тэнцэх тийм никотин агуулгаддаг гэсэн гэж байна. Тэгэхээр хүн яах вэ? Нэг никотинтэй одоо нэг Joule-ийг татлаа гэж бодонгууд никотин чинь хүнийг донтуулах бодис шүү дээ, тэ. Тэгвэл дахиад дараагийнхаа Joule-ийг нэхэж эхлэн гэсэн үг. Тэгээ Joule бол тамхи биш болохоор тиймээс тамхины зарчлагаанд одоо хуульд хариалагдахгүйсэн. Joule нь тамхи биш болохоор. За тэгээд тэд маркетингийн багтаа Ричард Мамбиг авч одоо ажилуулсан нь одоо Joule-ийн хамгийн чухал хэсэг заяа. За тэгээд Ричард Мамби одоо яг юу хийсэн бэ гэх юм бол сошиал сүлжээгээр #Vaporized компанид ажлыг өрнүүлсэн. Олон мянган одоо под төхөөрөмжийг өнгөө тараасан. Nickelodeon, Cartoon Network хүртэл зар тавьж байршуулсан.
одоо Ричард Манби болохоор уг нь бол маркетингийн хувьд маш сайн маркетинг ажил хийсэн байна. Тухайн үеийнхээ инфлюенсерүүдийг ингээд дуудаж шоу зингээ ингээд зохион байгуулад, үйлчлэг зохион байгуулад бүгдэнд нь үнэгүй юм жүулийн бүтээгдэхүүнээс хараагаад тэгээд тэнцэнүүд пост Малаун хүртэл байсан байгаа. Тухайн цаг үедээ яг жүулийн оргил цаг үед. Тэгээд ер нь ингээд та нар боддоо бидний багтаа үздэг байсан Cartoon Network дээр хүртэл ингээд энэ тамхиг ингээд сурталчилж ирсэн гэж боддоо. Шууд л залуу хүүхдүүд рүү чиглэсэн тийм бизнес болоо хөрчиж байгаа байхгүй юу? Нөгөө нэг энэ тамхины хор хөнөөлийг багасгахыг дэлхий дээр байгаа 1 тэрбум тамхичдыг одоо хоргүй тамхинд оруулъя гэсэн тийм байсан чи одоо бүр сүүл рүүгээ ч мөнгөний бизнес болоод бүр тэр дундаа хүүхдүүд рүү чиглээд энэ бүр аюулыг авч байгаа юм заяа. 2018 онд жуулийн үнэлгээ нь 38 тэрбум долларт хүрсэн гэж байгаа. Уг нь. Яагаад энэ 38 тэрбум долларт хүрсэн бэ гэх юм бол одоо нэг Big Tobacco-гийн жижиг компаниуд худалдаж авдаг гэсэн шүү дээ, тий. Тэрний адилаар одоо нэг Big Tobacco-гийн нэг компани одоо энэ жуулгийн брэндийн хэдэн хувийн лээ нэлээ хувийн тэдэн тэрбумаар худалдаж авсан байгаа даахгүй. Тэгээд эдний үнэлгээ нэг өссөн. Энэ бүтээгдэхүүнүүдийнх нь одоо хүүхдүүд рүү зориуд онилсон сурчлагын шүүмжлэлт дагуулж FDA буюу Америкийн нэгдсэн улсын хүнс эмийн захиргаа тэднийг шалгаж эхэлсэн. Танай бүтээгдэхүүн хэтэрхий хүүхдүүд рүү чиглээд байна гэд одоо FDA-ийн одоо ингээд энэ бүтээгдэхүүнүүдийг шалгаж эхэлсэн байгаа байхгүй. За тэгээ эндээс ер нь жуулийн асуудлууд ингэж эхэлсэн. Тэгээ ер нь FDA-ийнхаа орж эхэлсэн. Тэгээд ер нь эцэг эхчүүд тэгээд хууль нээлтийн байгууллагынд хандаад шүүх прокурорынд хандаад тэгээд энэ жуулийн хийж байгаа зүйлүүд одоо ерөөсө хэтэрхий хүүхдүүд рүү чиглэсэн байна. Тэгээд энийг ингэ шалгая гэдэг. Одоо ер нь тэгээд баг багаар ингэж ер нь хүчийг авч эхэлсэн байгаа даа. За тэгээд ер нь жуул асуудалд орж эхэлсэн энэ цагаас эхлээд. Тэгээд үүний дараа тэгсэн чинь жуул сургуулиуд дээр ингэ очиод ингээд жуулийг бити татаарай. Жуул бол муухай шүү, хоргүй зүйл шүү. Жуул бол муухай зүйл та нар бити татаарай гэдэг ингээд сургуулиудаар явсан гэж байгаа байхгүй. Энэ тэгээд бүр аль хэдийн хоцорсон. Одоо мэдгүй бас хүүхдүүд бас байгаа шүү дээ. Тэгсэн чинь шууд ингээд гинт сургууль дээр нэг зангиа таах орчно. Сайн хүүхдүүдээ жуулийг бити татаарай. Жуул бол хортой шүү гэнэ. Энэ юу жуул гараад дээр үү гэдэг ингээд 70 тухамсарт нэгэд сурчлагаа суучж байгаа байхгүй. За тэгээд жуул нь анх гарахтаа болохоор хүний эрүүл мэндийн төлөө тамхины хор хөнөөлийг багасхийг гэж гарсан ч гэсэн хортой шинэ үеийн тамхи болж хувирсан. За тэгээд шүүх хурлууд болж эхэлсэн. Тэгээд жуулийн эсрэг Америкийн нэгдсэн улсын 30 гаруй мужид шүүхийн эсрэг хэрэг үүссэн. Ихэнх нь өсвөр насныхныг татан оролцуулсан гэх үндслээр тэд 2020 онд 438 сая долларын торгуулт төлсөн. Шүүхийнхэн жуулийн бүтээгдэхүүн, дизайн, маркетинг бүгд өсвөр насныханд зориулагдсан байна гэдгийг нотолж байлаа. 2021 онд жуул шинэ стратеги боловсруулсан. Хуучин маркетингийн багыгаа халаад зөвхөн насанд хүрэгчдэд зориулсан зах зээл рүү төвлөрсөн заяа. Одоо энд юу ч болоод байгаа тий. Амтаад байгаа юм байна шин тий. Хүүхдүүд тэгээ баахан хор өгж өгч та цагдаа зэрэг хөрсч. Тэгээ гівч одоо ингэж байгаа байхгүй. Гівч нэгэнд алдсан итгэлийг буцаа авах маш хэцүү байваа. Тэдний орон зайг Buff Bar, Elf Bar, Lost Mary гэх шинэ тоглогчид эзэлсэн гэж байгаа байхгүй. Тэгээд эндээс харах юм бол жуул бол зүгээр туг тахигдсан л компани заяа. Жуул хэрвээ гараагүй байсан бол өөр нэг компани дахиж гарч ирэл яг энэ жуулийн хийх системийг хийх л байсан заяа. Эдгээр шинэ брэндүүд нь илүү амттай, илүү өнгөлөг, илүү хялбар болсон. Тэд синтетик никотин ашигладаг тул хууль шүүхт хамааралгүй гэж байгаа. Та нарын зар сурталчилгааж хүүхдүүд рүү чиглээд байна гэж жуулийг ингээд шүүхтэд авсан чинь шууд дараагийнх нь гарч иж байгаа компаниуд нь болохоор бид нар болохоор жуулийнхын шиг никотин давс хэрэгэлдэг. Бид нар синтетик никотин хэрэгэлдэг. Lost Mary, Buff Bar зэрэг төхөөрөмжүүдийн амтны нэршлиг сонсоход л ойлгомжтой заяа. Одоо хүний нэг юм авахаар сэтгэлийг төрүүлэхээр заяа ингэж байгаа. Blue Raz Ice, Bubblegum Blast, Peach Mango. Тэгээд зарим нь шүү дээ энэ захилгаан тамхинуудын зарим нь Hello Kitty-тэй хамтарсан гэж байгаа байхгүй. Hello Kitty ч одоо хүүхдүүд зориулсан хүүхдийн л брэнд үстэй. Би тэгж ойлгодог энэ зөв буруу юу? Тэгээ Hello Kitty-тэй хамтраад ихэхээр чи энэ ч одоо яг хаашаа яваад байгаа юм те. 2023 оны судалгаагаар Америкийн нэгдсэн улсад 10 өсвөр насны хүүхдүүдийн нэг нь тогтмол веб хэрэглэдэг гэсэн судалгаа байгаа. 10 хүүхэд болгоны нэг нь 23 он гэхээр 2 жилийн өмнөх за энэ бүр саяхны судалгаа. Жуул бол зүгээр ингээд энэ электрон тамхины бол эхлэл байсан. Тэгээд сошиал медиа, TikTok инфлюенсерүүдийг ашиглаж зар сурталчилгаа хийдэг энэ одоо цахилгаан тамхиныг одоо энэ Монголд бас ингээд сүүлийн үед YouTube бичлэгүүдийг үзэнгууд ингээд урдаа ингээд инээтэл ингээд цахилгаан тамхинууд тавиал одоо сурталчилдаг болцсон байлээ. Тэгвэл яах вэ заяа? Мэдээж мөнгө төрөг олж байгаа ч гэсэн мөнгө ол харах чинь бас ийм байвал бас хэцүү байгаа байхгүй. Тэгээд хамгийн харамсалтай нь маш өндөр дооцтой ийм никотиныг хүүхэд залуучууд хэрэглэх юм бол ирээд донтоо тэрээсээ гарч чадахгүй болдог. Дээрэс нь энэ уурсан утаач юм ба шүү дээ. Энэ уушгинд орохороо уушгинд маш муу заяа. Маш муу. Ерөөсөө энд бол сайн зүйл байхгүй. За тэгээд жуулийн түүх бидэнд яг юуг харуулж байна гэх юм бол инновацийг сохроор шүтэж болохгүй.
инновацтэй одоо шинэ гарч байгаа бүхэл одоо энэ шинэлэг бүтээгдэхүүнүүд рүү хүмүүс ингэ шуурдаг шүү дээ. Энийг ерөөсөө шүтэж болохгүй. Тэгэд хүүхэд шүү дээ. Ямар ч бизнесийн золиос хүүхэд ээж болохгүй заяа. Ямар ч бизнесийн золиос хүүхэд ээж болохгүй. Тэгээд за тэгээд өнөөдрийнхөө бичлэгээс та бүхэнд яг юу гэж ойлгуулах гээд байгаа юм бэ гэвэл та бүхэн бүсэн дор нөө үнэлгээ дүгнэлтээ хийцгээгээрэй. Ерөнхийдөө бол энэ Жүүл гэдэг брэнд бол гарахгүй байсан ч гэсэн өөр нэгэн компани гараад хийх байсан. Жүүл бол зүгээр төрүүлж гараад туг дахигдсан заяа. Одоо Жүүл бол маш цөөхөн хязгаарлалтын газрал бүтээгдэхүүнүүдэд ингээд зардсан байлээ. Тэгэнгუთ та бүхэн анзаарах юм бол цахилгаан тамхины зар сурталчилгааны гол хэрэглэгчид нь бол хүүхдүүд рүү чиглэсэн байдığım байна. Нэгдүгээрт, хоёрдугаар болохоор гол хэрэглэгчид нь хүүхдүүд учраас одоо нүн шүтдэг дуучин инфлюенсер юу гэдэг те тэр ток TikTok, Instagram дээр явж байгаа нүн олонний танил инфлюенсерүүд тэднийг хэрэглээ суртаад ирэхээр ингээд далд хумсарт нь ингээд тэдний хэрэглэх хүсэлт төрдөг заяа. Тэгэхээр бүгдээрээ аль хүүхдүүдтэй одоо хүүхдүүдийнхээ хэрэглэж байгаа үзэж байгаа юмнаас анхаарал хяналт тавих хэрэгтэй байгаад байгаа. Тэгээд хүүхдүүдэд энэ бол яагаад ч хүний бид хэрэгтэй зүйл биш. Маш өндөр доостой никотин чинь маш аюултай донтдог зүйл. Хүний ингээд цуснд ингээд орж гарахгүй. За тэгээ бичлэгийн төгсгөлд хандаж хэлэхэд одоо Монголд ингээ одоо гэрээт борлуулж байгаа дистрибьюторууд ингээд цахилгаан тамхи ингээ борлуулж байгаа компаниуд байна заяа. За тэд нэр ингээд бизнесээ бодоод ингээ юма хийж байгаа штэ тий. Гэхдээ тэд нэр хийхгүй байлаа шүү дээ. За би ингээд хүүхдүүдийн төлөө юм нийгмийн хадлын юм хортой бүтээгдэхүүн гарахгүй байлаа гэж бодъё заяа. Тэгэнгუთ тэд нар хийхгүй бол дахиад нэг өөр хүмүүс гараад хийх юм бэлээ. Тэгэхээр энэ бизнес гэдгийг бол орлуулж болно заяа. Нэг хүн хийхгүй байлахад өөр нэг хүн гарч ирэл дахиад тэр хийгээ явдаг. Тэгэхээр яг юу гэсэн үг гэх юм бол бид нэр ерөөсөө реклам зар сурталчилгаа маркетингийн золиос болж болохгүй. Ялангуяа хүүхдүүдтэй реклам зар сурталчилгаа гэдэг чинь худал хуурмаг эдний ард дандаа мөх төрөг яригдчихэд юм гэдэг маш сайн ойлгох хэрэгтэй юм байна гэдгийг энэ удаагийнхаа одоо бичлэгээр ойлгож байна. Тэгээд энэ удаагийнхаа бичлэгээр ямарваа нэг хүмүүсийн бизнесийг одоо гутаанд оруулж доош нь хийх ч юм уу хийх зорилгогүй яг энэ одоо интернет дээр байгаа бодиттой фактуудыг ингээд уншиж хагаад та бүхэндээ хүргэлээ. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа түр баяртай. Тэгээд манай өмнөх бичлэгүүдийг үзмээр байвал одоо энэ доогоор ингээд гарах болно. Баярлалаа.